цаг тгшүүнийг энэ дээр дурж байна. Улсын хурлын дарга эрх хэмшүүдээ Монгол улсын их хурлын тухай хуулийн 17-р зүйл 17-3-ын 5 дахь заалт Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 26-3 дахь хэсэг болон 2020 оны 7-р сарын 9-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол улсын их хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг баталж байнгын хорооны бүрэлдэхүүн батлсантай холбоотойгоор зарим дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай асуудлыг төрийн байгуулалтын байнгаараа 2020 оны 7-р сарын 9-ний өдрийн хуралдаанаар хэлэлцээд дараах санал төгөлтийг гарган танилцуулж байна. Улсын хурлын гишүүн Малчиновын Баяр Сайхан Жигжиг зүгийн Чүмбүрэн дарыг агарын бохирлыг бууруулах асуудлын дэд хорооны Улсын хурлын гишүүн Баагагийн Баттүмрийг төсвийн зарлалын хяналтын дэд хорооны Улсын хурлын гишүүн Сайн Буянгийн Амар Сайхныг тогтвортой үйлчлийн зорилгын дэд хорооны Улсын хурлын гишүүн Ловсон Цэрэнгийн Инк хамгаалан сонгогчдын нэрсийн жагсаалт бүртгэл хяналтын дэд хорооны Улсын хурлын гишүүн Инк Тайвны Бат хамгаалан Дамбын Батлууд Жамбулын Ганбаатар Хассуурын Ган Хуйг Тогмодын Дорж Ханд Мөнхөөгийн Оюун Чимэг Одонгийн Цогт Хэрэл Баттүмрийн Инк хоёр нарыг жирэг дунд үйлдвэрлэлийн дэд хорооны бүрэлдэхүүнээс тус тус чөлөөлж Улсын хурлын гишүүн телефоны Абубакарыг агарын бохирлыг бууруулах асуудлын дэд хорооны Улсын хурлын гишүүн Хөрөл Баатрын Булган Туяа их хурлын гишүүн Хассуурын Ган Хуйг Тогмодын Дорж Ханд нарыг тогтвортой үйлчлийн дэд хорооны Улсын хурлын гишүүн Сайн Буянгийн Амар Сайхныг сонгогчийн нэрсийн жагсаалт бүртгэлийн хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд тус тус нэмж оруулах нь зүйтэй гэж үзлээ. Ёс зүйн дэд хороо хүчингүй болгож хөнгө үйлдвэрлэлийн дэд хороо хүнд үйлдвэрлэлийн дэд хороо шинээр байгуулж жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн дэд хорооны нэрийг жижиг дунд үйлдвэрлэлийн дэд хороо гэж өөрчилж Улсын хурлын гишүүн Амгалангийн Адиасүрэн, Жэгжтийн Батчаргал, Жадамбын Батэрдэн, Гочоогийн Гамболт, Төмөр Тогоо Инх төвч нарыг жижиг дунд үйлдвэрлэлийн дэд хорооны бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Амгалангийн Адиасүрэн, Цогт Орчны Анд Базар, Телефоны Абубакар, Дамдын Сүрэнгийн Өнөр Болор, Шатар Балын Арднаас Эд, Ган Зэргийн Тэмүүлэн, Цэвэгт Оржийн Туваа нарыг хөнгөн үйлдвэрлэлийн хөгжлийн дэд хорооны бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Бат Огтхын Чойжсрын, Ган Зэргийн Тэмүүлэн, Төмөр Тогоогийн Инх төвшин, Цэвэгт Оржийн Туваа нарыг хүнд үйлдвэрлэлийн дэд хорооны гишүүнээр батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрх хэмшүүдээ дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах талаар төрийн байгуулалтын байнгаараас гаргасан санал төгөлтийг хэлэлцэн шийдвэрлж Улсын хурлын тогтоолыг баталж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.